Монгол улсын нийт хүн амын 80% нь цалингаараа орлогын их үүсвэрийг бүрдүүлдэг. Гэтэл манай улсын цалингийн доод хэмжээ, бараа бүтээгдэхүүний үнийн өсөлт хоёрыг харьцуулбал маш том ялгаа харагдана. Өнгөрсөн оны 1 сараас энэ оны 1 сар хүртэлх хугацаанд өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн 3-45% өссөн байна. Энэ үзүүлэлт нь дунд болон бага орлоготой иргэд хөдөлмөрчдөд хүнд цохилт болж байна. Өмнө нь өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн өссөний дараа үнийг буулгах гэж Монголын үйлдвэрчний эвлэл хороо тэмцдэг байсан бол харин энэ удаад урдчил тэмцгээр басна мэдгдлээ. Тэгээ энэ байдал маань одоо ингээд цаашаага 2 сар 3 сар гээд ялангуяа энэ үн нэлээд өсдөг ийм саруудад үн ингээд улам гараад байвал яах вэ? Монголын үйлдвэрчний эвлэл холбоо энэ үнээр ингээд үнийн өсөлтийг одоо тэдэн хуваар өссөн байна гэдэг байдлаар ингээд мэдээлэл суух уу? Энэ дээр манай үйлдвэрчний эвлэлийн гишүүд, үйлдвэрчний эвлэлийн байгууллагууд маань энэ ард иргэдийн одоо нуруунд дээр ирж байгаа энэ үнийн өсөлтийг зохицуулах энэ арга хэмжээг одоо аваач ээ. Энэ чиглэлийг одоо сандыг Монгол улсын засгийн газарт холбогдох байгууллагуудад хөрвүүлээч гэсэн юм сандыг хөдөө орон нутгаас манай энэ нийслэлд үйл ажиллагаа явуулж байгаа үйлдвэрчний эвлэлийн байгууллагуудаас маш олноор ирүүлж байгааг бас өнөөдөр дуулгаж байна. Нийт ард иргэдийн хамтын тэмцэлэх хэрэгтэй байна гэдгийг бас хэлмээр байна. Өнөөдөр өмний үн нэмэгдсэн үед битгий одоо бараа таварыг худалдаж аваач. 7 хоногч гэсэн одоо уриалал бид Монголын үйлдвэрчний эвлэлээс нэмэгдэж байгаа зохиомлоор нэмэгдсэн үнэтэй бараа таварыг авахгүйгээр эдийн засгийн онолтын тодорхой өмнийхөө үнийг зохиомлоор нэмэгдэж байгаа байгууллагуудад тэмцэх ийм хамтарсан үйл ажиллагааг авах шаардлагатай байна гэдгийг хэлмээр байна. Энэ оны 3 сараас эхлэн эрчим хүч болон нийтийн тээврийн үн нэмэгдэхээр зэхэж байгааг мөн дуулгаж байсан. Хөдөлмөр нийгмийн зөвшөллийн 3 талт улсын хилцээрт ч инфляцийн өсөлтөд уялдуулан цалин хөлс, дэтгүр тэтгэмжийг нэмэгдүүлэх залт орсон байдаг. Тиймээс засгийн газартай цалингийн өсөлт болон ард иргэдийн амжиргааг нэмэгдүүлэх тал дээр хамтран ажиллана гэдгийг Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны удирдлагууд хэллээ. Зөвхөн цалин өс, дэтгүр тэтгэмжийг нэмэгдүүлэхээс гадна хөдөлмөрийн өсөлтийн доод хэмжээг нэмэгдүүлэх юм шаардлага бас тавигдж байна. За энэ хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг бол зарим салбарууд бол нэмэгдүүлсэн байгаа. Одоо улсын хэмжээний хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ 140-400 байгаа. За эрдэс баялаг эрчим хүчний салбарт энэ хөдөлмөрийн үйлснийхөө доод хэмжээг 224,644 болгоцсон байна. Барилгын салбарт 358,848 төгрөг болгоцсон байна. Эрүүл мэндийн салбарт 182,524 болгосон байна. Автоэврийн салбарт 210,604 болгосон байна одоогийн байдлаар. Тэгэхээр энэ салбаруудын хэмжээнд хөдөлмөрийн үйлсний доод хэмжээ нэмэгдсэн байгаа учраас улсын хэмжээний хөдөлмөрийн үйлсний доод хэмжээг одоо хөдөлгөж нэмэгдүүлэх ийм сандыг Монголын үйлдвэрчний эвлэл холбооноос одоо тавина. Энэ хяналтгүй болсон үнийн өсөлтийг холбогдох газрын агентлагууд хараанд авч хязгаарлах хэрэгтэй. Монголчууд уламжлалт баяраа тэнгэрт хатсан үн хашаар өгтөж байгаа нь бодит өсөлт, хууль ёсны үн гэдэг зүйл Монгол улсад хэрэгжихгүй байгааг харуулж байна.